За, эрүүл холтын гэр зөвлөмжөд өдөр бүр хангалттай хэрэглэж, эрүүл мэндийг дэмжих үнсэнд жимс жимсэг нь хатаасан жимс, жимсний шүүс, түүхийн ногоо, салаадны навч, буйца гэх мэт бүтээгдэхүүнүүд хэрэглэхийг зөвлөдгөө. Иймд витамин С-г нөхөх бүтээгдэхүүн сонгож хэрэглэх. За, мөн усыг өдөр бүр бага багаар шимж уухыг зөвлөж байна. Түүнчлэн хувийн ариун цэврийн хамгааллаа сайн хийж, амны халтаа тогтмол зөөх олон үнэтэй газраар явахгүй байхыг зөвлөж байна. Алдар төвчнийг ер нь юугаар хамгаалт юм бэ гэхээр хувь хүний өөрийн одоо соёлжилт, за ахмын соёлжилт бол маш их чухал. Маска сайн зөө, гараа сайн угаа, болохгүй юм битгий хуруугаараа хүрэг. За, илүү хөдөлгөө юм бол ерөөсөө л илүүдэлтэй байдаг. Тийм учраас болж өгвөл бэлэгээ өмс, гадуур явахдаа бэлэгтэй бай, бүх юмтай битгий их контакт. Энэ бол хамгийн сайн бидний одоо өөрсдөө хамгаалах гаргана. За, нөгөөх нь бол дахлаагаа маш сайн дэмжээрэй гэж хэлмээр юм. Тэрний юу гэхээр ус сайн уу, усаа ухтай их хэмжээгээр, бага хэмжээгээр, өдөрт уух усныхаа хэмжээг нь сайхан тогтоож авч байгаа. Тэгээд бага хэмжээгээр бага багаар нь шимж болгож уух юм бол тэр өдөртөө таны эд эсийн шим тэжээл болж өгнө, цус чинь шингэн байж өгнө. За, энэ ковидын халдвар бол цус төрүүлдэг юм халдвар байгаа учраас цусаа байнга шингэн чөлөөтэй байлгаж эргэлдүүлж өгөх юм бол бид нар дахлаагаа сайн байлгах юм байна. Халдвараас өөртөө хамгаарч чадах юм байна гэдэг бас давхар хэлмээр байна. За, халдвар хамгааллын дэлмээ баримтлан гараа ариутгаж, за, гадлын нийтийн газраар явахдаа бэлийн өмсөхийг хэрэгтэй. За, мөн өдөр бүр усыг бага багаар ууж, цусаа шингэлэхийг зөвлөж байна.